Яасан байна? Миний нөгөө сая доллар авсан, цагдаагаас авсан гэдэг мэдээлэл ер нь гарцсан байна. Тэр Яаж? Мэдэхгүй. Тэгээд би ард иргэд одоо жагсаал багсаал зохион байгуулах байгаа гэж. Ямар? Тэр мөнгийг тайлбарлуулах, мэлбэрлүүлэх талаар малаар юм шиг байна. Тэгэхээр одоо энийг ажиллагааны санаа байна. За. Тэрийг бантагнуулъя. Яаж? Тэр Монгол арга байд юм даа. Сөрж буцаа сөрье гэж. Юм байна явуулч. Аа? Юм байна явуулчих уу? Харин тийм. Яагаад байна? Тэр станцаас солилоо. Шинэ сенсаац шаачлаа. Үгүй эгүй. Дотор нь зүгээр хөөе. Буудалцаа эхлүүлээ бүгдийг бариад өгч л та. Дотроос нэг хоёр буудахад л тэгэл пүр гээл алга болно үстэй. Тийм ээ. Яг тийм л дээ. Ер нь бол Ер нь тийм яаж явахаа ярьж байгаа л тас тас гээл сав сав гээл явах юм шиг. Аа? Дотор нь ганц хоёр буундуу гараад нэг масктай хүн буудаад явхад яах юм? Тэрийг зохион байгуулсан хүмүүс өөрсдөө асуудалд орно шүү дээ. Яг үнэндээ. Сэра тэгж байна. Явах уу? Явъя. Миний нуханыг үү? Энэ толгойноос их юм гарна шүү. За би бол юу яах нь тодорхой болсон. Жолооч их нь. За. Тэгээд за ер нь бол дотор нь нэг хор хийх нь хий. Давл үүснэ. Тийм. Тийм байна. Заваас эмх самбараагүй байдал ирэхлээр яаж үүсэх вэ? Тэгэл одоо таньдаггүй дараа нэг худлаа худлаа орилуулаад тэгэл тэр хооронд нь дотроос нь ганц хоёр буун дуу гараал. Тэгэл болчихж байгаа л та ер нь бол. Аа. Хий орлох юм. Буун Буудах юм уу? тэрийг буудна штэ. Гэтэ хүн амьтан буудахгүй. Харин тий. Зүгээр хий байхгүй юу тийшээ. Тэгэл ий болгон дотор нэг ганц хоёр буун дуу гарахад тэгэл орилолдоод л явна штэ ер нь бол. Бас манайхан бас тэнэг штэ. Шууд юу юугөө. Хой чи яагаад буудаад байгаа юм гэдэг шаач магадгүй штэ. Манайхан бас. Ой тэр хөгшөө наа чи хэд гэж. Тэ. Бас тэгэж магадгүй штэ. Бас тэнэг хүмүүс штэ манайхан. Ой, Мигвэл зэгүүлийг бас орилуулчвал яа юм. Гол нь хаана болох вүлээ? Цагдаа гэсэн чи тэгээ түрүү манай нөгөө ажилдаа очисон чинь байхгүй нэ гэсэн. Тэгээ мэдчихвэл хэлээрэй л гэсэн шүү дээ. Бэлэг бас байхгүй хаа мэдэхгүй нэ. Нэг бас эхний бужигнаан номс юм нэг бас сайн шаана тий. Тийм. Тэхүү миг рүү залгаж идэх үү? Тэг. Мигэдээс миний нэг боо шүү. Алгаа. Манай бас нэг буу шүү. Хой, лок. Эл Поло Локо яадаг юм бол? Таны найз. Хэн манай юу? Тий. Аа? Мази мази. Аа, болно шүү дээ. Наа чи гол хүнгүй байхаа хөрхөө. Ганцаараа л орилох голд нь. Тэр ч ганцаараа орилсон чанга хоолойтой уулгаач л та. Мөнгө 260 мянга л байна. Гол нь дараа нь бас хамаалцгүй. Бид сабат хэрэгтэй. Аа. Тийм дээ. Үнэ. Юу юм. Хой. За хой. Аа за. За юу болсон бэ гэхээр шүү дээ. Миний сая долларын миний сая доллар авсан тухай ер нь хүмүүс жоохон сонссон байна заяа. За. Тэгээд цагдаад шаардлага хүргүүлж байгаа. Тэгээд тэрэн дээрээ тэр тухай ярих гээд байгаа юм байна. Одоо цагдаагийн урд 50 жагсаал болж байгаа заяа. Одоо бид нар юу хийх ёстой вэ гэхээр шүү дээ, тэ? Тэр 50 жагсаалыг бантагнуулж 50 бус болгож хүмүүсийг цагдаад бариулах хэрэгтэй. Ер нь Тэгэхээр тэрийг тэрийг л гэсэн үг. Түрхэрнэ. Тэгээд одоо ингэх хэрэгтэй байна. Яг одоо хууль бус бүх юмнуудаа үлдээгээд За. ганц буутайгаар бид нар яг тэр дуу шүү. Гэтэ ингээд энэ минь хувцас биш, дандаа нэг энгийн casual хувцас өмсцгөөгөөд тийшээ очих хэрэгтэй байна. Окей? За. За тэгээд би болохоор султанаа гаргаж ирээд юу яана гэсэн үг. Та нарыг сугалаан дээр би тийшээ ойртохгүй. Яагаад тэгэхээр энэ надтай холбоотой хэрэг учраас. Би ерөөсөө харагдаж болохгүй. Тэгээд нөгөө хүмүүс нь гол нь F-ийг мөнгө авсан уу үгүй юу гэдгийг бас мэдж байгаа эсэхгүйг нь мэдэхгүй. Тийм болохоор энэ хүнийг оруулах хэрэггүй. Тэгэхээр яаж эхлүүлж нэг жоохон голдон жоохон божигноо өсгөх үү? Тэр За, надад байна шүү дээ те. Буруугийн буу байгаа заяа. Би буруугийн бууг аваа гараад ир ямар тач. Тэгээд буураа чи угаасаа цагдаад хулгайд алдсаныг мэдэгдсэн байгаа учраас тэрэн дээр бол асуудалгүй заяа. Тэгэхээр ёо бууны Хүнийх одоо хонгио мөнгө хараач яах чийгөө. Тий. Тэгэхээр за одоо яг хуваагдаад хэн хэн хэний машинд суух яах хийх иймэрхүү юм гяс тохирчмоор байна. Тэгээ. Энэ тэгээд бараг 8 бараг 10 хэдүүлээ байгаа юм байна. 3 машин байх хэвээр байна. За би нэг машиныг бол угаасаа барина. За би нэг нь барья. Лукас Рас ингээд бид гурав барья тэхүү. За тэгээд за миний машинд мэдээж Сэмо явна. Үгүй машин барихыг Марио байсан дээр. Та гурав байсан дээр. Та гурав ер нь тэрэнд үзэгдэн хэрэггүй байх. А за. Ер нь би тэгж бодож. За. Окей. Тэгэнгүүт Лукас бид гурав байна. Бууг тэгвэл Раги өөрөө авах уу? Тэгээ. За тэгээ. Би зүгээр өөртөө тэгээд энэ хэнийх нь мэдэхгүй. Тэгээ төө яаш үү заяа. Ер нь жоохон өрдөөд хүн амьтныг жоохон сумлана охидуудаа. Гол ажил. Тэгээд одоо 50 байгаа жагсаалыг 50 бус болгох манай гол ажил. Юу болох гээд байна? Юу сая доллар вэ? Зарцсан юм. Бараа. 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 Oh. Хой. Чи хэрэгтэй байна. 50 жагсаал болж байгаа 50 жагсаалыг 50 бус болгох нэг ажил байна. За, за. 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 Тэрийг хамгийн сайн чи чадна гэнэ. За. Үгүй андаа чи зүгээр зөв хэнтэй очиод зөв хамаагүй зөв. Бид нартэй ерөөсөө явж байгаа биш зөв. Бид нартай хамаагүй. Хоёр дахь очиод ер нь татварын мөнгө яагаад ингээд гээд худлаа орилоол заяа. Та нар ажиллаа. Хүмүүсийг сумлаад жоох цөсөргөөл заяа. За чи яг тийх ажлын шүү. За явж. Очоо байж. Гэс гэс гэс. Өч би цагдаагийн газар очи. тэрнийхээ хажууд чадахгүй шүү дээ. Чаднаа чадна. Чад чад. Үгүй үгүй. Би очиж. Ай ай ай. За за. Тэр хүмүүсийн хөөргөөд мэж заяа. Тэг хүн амьтантай жоохон яа хүн амьтан Хүмүүс ерөнхийдөө цуглдсан байгаа юм аа тий. байна гэж байна. Тэгээд одоо тэнгууд нь 50 жагсаалын 50 бус болох аймар чухал шүү. Энэ бүр маш чухал ажил шүү guys. Тэгээд хөөе яг одоо ингээ буудалцаан болно шүү дээ. Буудалцаан ч юу байх вэ? Ганц хоёр сум гарна шүү дээ. Тэнгүүт 8 авраараа туслаарай гэ орилолтоо хэдэн шиг гүйлтмээр байна. Тэгээд манай охидууд яг буун дуу гарвал шууд орилоорой заяа. Guys ирж гин үү? Ерөнхий худалдал байдал руу шилжихэд ойрхон байгаад байна. За гэлзээ гэлзээ гэлзээ. Одоо ирж шүү. Хааны хааны. Бол яг нэг хэцүү болно. Энэ ард талынх нь юм багтаа байж орчих. Үгүй сая долларын хэрэг мэрэг Гис юу юу байгаа тийм. Цагдаа гэлцсэн юм уу те? Тийм бэ MRPD. Тэр хоёулаа гис группийн зогсоол очиод гис хувцас. За би ер нь очиод хувцас солио ээж илээ. Яг ер нь F аваарай. Тийм болтолтой бай. Тийм боллоо би байктай байгаа шүү дээ. За тийм ээ тийм. Сэмөгээр өөр нэг хүн аваарай тэгвэл. Тийм үү миний машинтай хийм энэ SNM-ээр энэ октод явцад гайгүй хаа. Би тага тухтай явчихгүй. Тэр нь тавилаа. За. Харин тийм иргэдээс үйлчилгээ авах юм бол яагаад тендерээ зарлаагүй юм бэ? За. За би байктай бэлэн биш. За уухан байна. За Раги. Том цагаанаа парк гэсэн үү? За бид нар хэд хоног за хэд хоног та нар танай комиссар одоо Берди дээр мэдээлэл гаргах уу эсвэл Парк гэж юм. За. За. Хаана парк гэж чинь. За тэгээд хэвлэл мэдээллийн ажилтнуудтайгаа хамтарч ажилламаар байна. Харин тийм ээ. Гоо хэвлэлийн бага хурал хиймээр байна. Тэр бол хоёулаа гис. Яг эрхмээ болно болно. Зарим асуудал дээр бол болно. Зарим асуудал дээр бол болохгүй эрхмээ. Тий тантай бол ярьсан ярьсан. Цэрэг цагдаагийн нууц гэж бас байдаг байхгүй юу? Зарим ажил дээр бол болохгүй. Задалж болох Задалж болох. Тийм ээ одоо энэ сая долларын хэргийг чинь комиссартай хэлэлцээд хэвлэлийн бага хурал хийгээд бол шийдэж бас болно эрхмээ. За бид нар шийдэл хүрээтгэе тийм ээ. Аха за тэгвэл шийдэлд хүрье. За бидний тэгвэл шаардж байгаа юм танай байгууллагыг бид нар танад одоо FBI байгаа юу? FBI бид нарт ямар ч хамааралгүй. Хамааралгүй байгууллага шүү. FBI харин шалгалт оруулмаар. Гомдол гаргамаар тэр хүмүүс болно та FBI-ийн ажилтнтай уулзаад тэр гомдлоо гаргаж болно. Гол нь тэр сая долларын хэрэг мафийнхантай хамтарч ажиллана уу гэдэг асуулт байна. Тий. Энэ бол хэрвээ бидний сая долларын юм. Ажил даалгавыг гэвэл энд дааж чадах зөндөө хүн байна нээрээ. Харин тийм. Зүгээр шийдвэр зарлаад. Тийм штэ. Чадахгүй бол тэгээд болиход хэрэгтэй штэ. Тий. Тийм, үнэ. Чадахгүй бол болино За хүмүүстээ тендер зарлаад та бүхний аль нэгэнд сонгогдлоо. Цагдаагийн нууц ажиллагаанд явлаа гэж бодъё. За. За тендер зарлаад явсан тендер чинь нээлттэй байх ёстой шүү дээ. Очиж байгаа, очиж. Тэр хүний амь нас одоо энэ мафиудад бас аюултай гэж ойлгох бодохгүй. За, Одоо яг буудвал яг гоё хэрэг байна. Одоо энэ наад булангаас буудаал наашаа гүйж ирээ суухад яг хүн гаргаад явуулж болно шүү дээ. Тэрийг бол бид нар ингээд мэдээд явуулъя гэж хэлээд байгаа байхгүй хэлье. Тийм гол нь тэгээ яагаад эрт хийгээгүй энийг? Яагаад эрт хийгээгүй юм бэ? За энэ юу ч ойлгоогүй энд байна шүү эрхмүүд. Энэ хүний За тэгвэл яагаад тэрэг Шударгаас. Гол нь тэгээ шударга л байх хэрэгтэй шүү дээ ер нь. За сая тэгвэл энд шударга дугаараа цагдаа нараа. За чимээгүй зураг. Гол нь тэгээ шударга л байх хэрэгтэй байсан. Байж байгаарай манайхаа. Байж байгаарай. Үгүй юу гэсэн үг вэ? Сая тэгвэл яагаад юу гэсэн үг вэ? Иргэдийнхаа өөдөөс Борохоо гаргах. Харин яагаад Борохоо гаргаж байгаа? Яагаад иргэдийгээ дээрлэхэд байгаа? Яагаад дээрлэхэд байгаа? Яагаад хүч хэрэглээд байд юм бэ? Яагаад хүч хэрэглээд байгаа цагдаа нар? Дандаа л хүч хэрэглэдэг штэ. Тийм. Агцар. Болих хэрэгтэй. Тэгэхээр болих хэрэгтэй. Энэ угаасаа Борохоо юм байна өө. Борохоо бороо бороо тэр бороо тэр орон бороо. Болих хэрэгтэй. Чимээгүй дугуй. Чимээгүй гараа яа. За 50 доош сууцгаагаарай, сууцгаагаарай. За сууй. Юу гэсэн үг вэ суух гэж чинь үгүй. Үгүй манайхаа суухгүй шүү. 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 Цагдаа нарыг суухгүй шүү. Босс ой, босс. Босс босс босс. Бүгд босс босс босс. Манайхаа босс тэмцэх хэрэгтэй шүү дээ. Манайхаа тэмцэх хэрэгтэй. Лос Анжелес өнөөдөр эрүүл амьдрал болгож байгаа юм. Та нар тэр эрүүл амьдрал болгож гаргаж өгөлтөө та нар. Цагдаа нар өстэй та нар. Бид нар эрүүл орчинд амьдрах л доо. Зөв эрхмээ. За би эндээс эндээс Үгүй шударга ёс хэрэгтэй байна. Шударга ёс та нар Борохоогоо яагаад гаргаж байгаа? Энгийн иргэдээ золих гэж гаргаж байгаа юм уу? Өрдөдөг жоохон Яах юм? гарч байгаад Зарим нэгэн касктай троллууд чимээгүй. Ой тэр касктай хүмүүс авна шүү. Эдгээр манай жагсаалтай ямар ч холбоогүй. Барана ажил эхлээрэй. Каскаа тайлдаг өгөөрэй. Каск маск маск Та нар хөөе. Та нар ард иргэд рүүгээ хутга юу Борохоо гаргаж байхад бид нар та нар руу шив гаргаж болох уу? За энэ Болох уу? Жагсаал өмөлж байгаа хүмүүсээ одоо чаддаг юм байна. За Энэ яг ивэр ярилцаж ирсэн болохоос юу За яах ч байгаа чи яах ч байгаа чи яах ч байгаа. Зарим нэг троллууд наад хүнээ бариад наад хүнээ. Наад бадалтай. Ой чи 50 жагсаал биш юм уу? Эрхмээ та өөрийн болон бусдын Одоо хутга мутгатай байгаад байгаа юм шүү гэдэг жоохон өрдөөдөгтэй. Ой, утга мутгатай наа чи байгаад байгаа юм биш үү? Наа наадах авал даа ой. А эрхмээ. Ой, утга мутгатай хүмүүс манай жагсаал Оо ингээд шууд шүү. За эрхмээ та бол Оо, энээс авч байгаа юм. Оо оо яагаад вэ? Болооч ой. Буц ойрлоор буц ойрлоор буц ойрлоор. Ой, бууцсан. Манай бууцсан бууцсан ой. Амь насаа хайрлаар бууцсан бууцсан бууцсан. Бууцаад шүү. Бүгд 50 бүгд 50 бүгд Мдээгүй мдээгүй хөө. За бүгд 50 байгаарай, бүгд 50 байгаарай. За бүгдээрээ 50 байгаарай. Дахиад буудаад өгмөр байна. Мдээгүй наад чи юу мдээгүй. Дахиад буудаад өгмөр байна. Яг орилж байхад нь дахиад буудаад өгмөр байна. Гол хүн буудах юм уу баста. Чек чек юу болоод байна? Аа энэ хэрэг дээр чинь. Элч дээр. Нэг хүний буудчихгүй да. Нанта. Би бой. F харж гинөө, наа харж гинөө. Нэг цагдааг нь буудчих юм уу наа байсаа. Би энэ Би энэ засаастай юу. Тэгээ шууд Би ардаас чинь би ард юу хойшоо гүйчих. Би нэг гол мөс орчих. Үгүй би байктай энэ хажууд нь байна байна. Та бүхний эргийг ойлгосон. А тэр Кику болон ресторан дээр эргүүл тавина гэдэг бол боломжгүй эрхмүүдээ. Хэнийг ч хамаагүй бод, хэнийг ч хамаагүй бод, хэнийг ч хамаагүй. Шууд бод. Өөрсдөө хамгаалагчтай байх ёстой. Хөөе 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 хөөе. Тарсан шүү. За тараагаарай. Тараарай тараарай. Доош доош доош. Тараагаарай тараагаарай. What the fuck? Тэнд чи цагаан хоолоогоор 50 50 доош суу. Юм арчлаа. Зогс. Юу болоод байна? Хөөе, доошо суу гэдэх юм тэр. Эчээс яваарай, эчээс яваарай. Би доошо суу гэдэг чинь гэсэн юм. Тэр Альфин андаа. Тэр нэг цагаан хоолоогоор орилоод байгааг нь ер нь дугдайлах юм шүү дээ. Ер нь үү? Тий, доошо суу гэдэх юм. Буудаад автсан ёо. What the fuck. Нөгөө нэг аймар булчинтай guy. Окей. Охин барай зогсоосон байх шүү. За за. За. Хаана буцаж болох вэ? Одоо очиод нэг шалгах хэрэгтэй байна. Юу руу очих юм уу? Групп руу очих юм уу зүгээр? Утсаа солиод одоо очих уу яг үнэндээ? Баран андаа байна уу? Баран гавлуулсан байсан үгүй юу? Тэгсэн. Баран балаавч та хутга гаргачихсан юм уу? Тийм. Тэгсэн. Төлөө мэрэгжлийн босгоо та угаасаа бүр мэрэгжлийн бос виста штэ. Яг уу. Уг нь аймар шалаа бүр. Та уг нь шалаа уг нь. Хутга гаргаад солиороо баригдсан байх юм аа. Яаж шат. Хойлоо тэгээд хувцас солилцоод нэг очиод харъя. Одоо та манай хэдийн нэг биш үү? Талбар очих. Манай Би явахгүй шүү Эрдэмэ. Аа за ойлголоо. Энэ юу болчих хурал? Аа сая хурлын үеэр халдлага гарсан Эрхмээ. Оо за. А тэгээд одоо та төвдөл дээр үргэлжлүүлнэ гэж байна, зогсоохгүй гэж байна. Зогсоохгүй. Тий. Эндээс суугаад байгаа. Тэнд одоо бид нар хамгаалалт гаргаад тэндээ үргэлжлүүлнэ гэсэн шүү зээ. Аа зөв. Гол нь ярианы гол сэдэв нь юу лээ? Гол сэдэв нь цагдаа нар орохгүй л цагдаа нараас буу гарсан гэж ярьж байна. Нэгдүгээрт а Кику болон ресторан дээр хамгаалалт гаргах шаардлаа. А энэ бол боломжгүй гэж хариулт өглөө. Миний найзыг ямар хүн бэ мэдчих шүү. Гэж шак. Сая долларын хэрэг гэсэн. Яг бол одоо шалгалтын явцад явагдаж байгаа. Аа. Хэрэг мөрдөхөөр ажиллахаар шийдсэн байгаа нэг тийм хэрэг байна. Аа зөв. Цагдаагийн байгууллагаас сая төгрөг нийгэмд өгсөн гэдэг байхгүй. Аа зөв. Трансын машин энэ дээр бол тайлбар хүссэн. За Би мэдэх биш, комиссарын л мэдэх одоо комиссар болон төмрийн томчуудын мэдэх хэрэг байна. Аа зөв. Тий. За чандлаг хүн хоол байна. Нэг сэтгүүлч байгаа эрх бай. Тэндээс асуугаарай. За ойлголоо. Та гурав хамт явж жагслаад ингэхгүй байх гэсэн эрх мэ. За. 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 Хөөе, төв талбай дээр очиж жагсаалаа үргэлжлүүлнэ гэж шít. Цагдаагаас юу гарч байгаа? Ер нь нэлээд зогсоохгүй л гэж юм да. Тэ. Биста шүү. Тэрийг цээжлээ авчаар манайхаа. Хамгаалуулах уу чи көлгөө дуграач. Тэгээ штэ оршноо минь. Хөөе хөөе. Хөөе. Чамаас нэг тийм айдаг пизда биш шүү. За юм уу. Ой ой ой. За ингэ богсууллаа. Хаана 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 хаана. Бицүүл.